Yeah. Listen to me carefully. These hoes are scared of me. Don't wanna be compared to me. Failure is rare to me. Your man pull out my chair for me. He wanna marry me. My haters give me clarity and popularity. Сайн байцгаана уу гэжтэй баг байна. Эмэгтэйчүүдийн баяр өнгөрцөн ч гэсэн бүх эмэгтэйчүүдтэй Мартин Эмми баярын мэндийг хүргье. Өнөөдөр би танарт ABG nude бодлыг бодож үзүүлэх болно. ABG гэдэг нь англиар Asian baby girl гэсэн утгатай. Өөрөөр хэлбэл like Instagram baddie, Asian baddie girl гэдэг утгатай. Тэмээр shot дуртай, bubble tea дуртай, цогтуудыг хилдэг, дандаа ухамсан амар уурт, ийм coffin shape дээр тэгээд нүр амар боддог, амар их сармуустай, ингээ шивээстэй, тэр нь дандаа амар гой гой машинуудын хажууд тэгээд зураг авахулдаг, дандаа тийм баруун хувц хүмүүстэй, ер нь rapper хүмүүстэй дандаа болцдог. Тийм одоо бүлэг охтуудыг одоо stereotype аа зөвхөн хэлдэг юм аа. Тэгээд ер нь энэ стил нь одоо амар таалагдсан. Энд хэрэгтэй зүйл гэх юм бол амар их сармуус, нүр амар их бодно. Тэгээд ийм урт хумстай байх хэрэгтэй. Тэгээд би өөрөө хумс аваад бахан хумс насан байгаа. Нэг энэ бол амар том харагдаж байна. Аниме. За хамгийн түрүүнд мэдээж primer. Би энэ Etude House-ийн Fix and Fix primer гэдэг primer ашиглаж байгаа. So, let's get started. So, миний ойлгосноор бол maybe жоохон амар их foundation нүрний крем түрхдэг. Тийм болохоор кремээ түрхдэг арсандаа бэлтгэлээ primer ол би түрхэж юм. Primer түрхэхээр одоо арси чинь нэгэн жигэд гүлгэр болгоно гэсэн үг. Гоё түрх гэсэн үг. Яна миний монгол хэл амар юм шүү. За, primer түрхчлээ. Одоо foundation, Fenty Beauty-ийн foundation ашиглаж байгаа. Миний өнг 210. Зэний өг бол амралтаараа Сингапур яваад like анх удаагаа Sephora-гаас юм авч үзчихсэн. Тэгэхээр анх удаагаа Fenty Beauty-ийн бараг шиг үзчих болохоор амар баяртай байсан. Fenty Beauty-ийн foundation cream нь амар хурдан татдаг юм билээ. Тийм болохоор нүрэн дээр түрхтэй амар хурдан өвэнд уусах хэрэгтэй шүү. Крем түрхэж байгаа хүзүүч их ямар таагүй амар олон хүмүүс нүрэндээ крем түрхэж байгаа хүзүүч их ямар таачдаг. Тэнгүүч ч шууд лай крем түрхсэн. Крем түрхсэн амар мэддэг. Яамаа юм усны байж байгаа юм. Зөвхөн удахгүй амар гоё болно. Одоо жоохон консилер ашигланаа. Энэ Sephora-гийн консилер, Mad Almond гэдэг Sephora-гийн консилер. Нүх хантаа талтыг харуулна. За foundation гэ балла. За foundation гэн дараа contour. И нүрэ contour гэдэг нь Wallace-ийн palette-ийг ашигладаг. Тэгээд хүзүү ирүү дахур ирүүг алуу болгомоор агаа ирүү яг энэ хэсэгтээ сүдэр амар тавьчих заяа. Тэгвэл яг ирүүний чинь ясан илүү одоо одоо өнцгтэй харагдана гэх юм уу да яа миний ярьж байгаа oh my god. Ингэсний дараа хамрандаа бичэн бас амар том амартай штэ тийм болохоор хамраа контуртахгүй байх гэж олгүй байхгүй. Тэгээд контуртахдаа яг энэсээ зөвөр хоёр дунд хурандаа түрхээ. Тэгээд одоо нэг нь сайхан уусгаад тэгээд хамраа ил үнцгтээ оруулмаар байгуул яг энэ гава талын тэгээд яг энэ хэсгээ ингээд бас жоохон контуртаад нэг нь талын дээр амар гоё харагдах юм. Яг энэ камер дээр жоохон санаа. Окей. Балаш тенга балабала. Нөгөө цаан сүүдэр тавьдаг палеттер яг оруулахныхаа энэ хэсгтээ сүүдэр тавих гэсэн үг. Яг оруулахныхаа энэ хэсгтээ сүүдэр тавьж байгаа жилээ уруула том харагдуулна гэсэн. Gucci say what you wanna say. I got expensive taste and it's not a fantasy.
За foundation сүүдрээ тавьчихлаа. Одоо энэ нүүр бодгаа foundation гэ baking гэсэн. Тэгэхээр надаа энэ Etude House in Fix and Fix in baking powder байгаа. Okay. That's baking. За одоо дээ. Okay. За одоо энэ bake гэ тэгээ 5 минут нүүрэн дээр үлдээгээд тэгээд гөвөө алга болгоно гэсэн үг. Okay. За энэ хооронд ингэж хахад би хүмсгэ бутнаа. Миний мэдээлэл талаа Instagram дээрээ би жоохон Liana B band, Kira Dragon band. Тэгээ нэг дахиад жоох удаан байлгая. Тэгжих оронд нь би юу бодно. За би яг одоо яг бүх тэнэ бол одоо зурхгүй. Эхлээд зүгээр жоохон бейс сууриа тавьж өгөө тэгээ. AV жоохтуудын үд нь бол ерөөсө тийм ингээд нэг бүртгэхээр сэрэглэн биш. Арай жоохон тийм зөвөө тийм мурт үдний хэлбэртэй байдаг. Тийм болохоор би яашаа дагуу түрхтэй жоохон гадагшаага ингэж гаргаж ирж бодож байгаа. I want that Gucci lid, I want that Gucci hat, I want that Gucci flip, I got that Gucci boo. За, нүдөө одоохондоо зүгээр ингэ орхичээ. Одоо энэ том юу гараад би. За, одоо яг гол хэсэг нь сар муус. Зайн зангуус нь жоохон пинг алтчлаа. Гэхдээ дээрээс нь бодож байгаа болохоор зүгээр л энэ заяа. It's fine. За одоо энэ дээрээ нэмээ дахиад сонгосноо. Төр ялгаа энэ харалтаа. Дөрөв сонгос наах гэж бараг 10 минут болж байна. Өдөр алга ингэж боддог хүмүүстэй ширж ийн лайк. Та нар үнэхээр лаг шүү. Окей. За, жинхэнэ AB жоохны сүрмөст боллоо. За, энийг хатчих хооронд нь би өөртөө жоохон блаш төрхөө дуулаа байчихъя. Энийг оруулах бүхий аваад тэгээ тацам дээр төрхөн. За, тэгээд ер нь AB жоохтууд ихэнхдээ тийм nude lipstick андаа төрхтэй. Тийм болохоор би нэр блонний юм оруулах бүхий аваад тошо бодохгүй байж зүгээр ингэж тэтэрхэд. Natural тэм nude lipstick төрснийхэн дараа буруу өнгөлөгч амар ашигладаг. Тэгэхээр би энэ Fenty Beauty-ийн энэ lip gloss-ыг одоо нэг нь оруулах бүхэн дээр нэмээ төрх. За одоо яг сар муус хатсан байгаа гэж бодож байна. Одоо яг жинхэнэ нүднийх нь тэнэ түрхэн гэсэн. Энэ тэнэ жоохон буруунда. Тэгэхээр антигад бос одог багцаараа энэ улбаш хар өнгөөр яг энэ нүднийх нь гадна талыг. За одоо eyeliner. That's what you find when you нүдний контур тох гол учир нь яг сармуусаа нүдтэйгээ илүү тийм natural харагдах одоо нэгэн зэрэг тарах зориултаар нүдэг контурчж байгаа шүү. Контураараа яг энэ сармуусыг нүдний оронд чинь ингээд за үлдээд байгаа гэсэн үг энэ зүгээр шууд хараар бодоод яваа байхаарай. За би яг одоо сармуусаа наацсан болохоор нүд маань дэндүү бүрэнхий харагдаад байна. Тийм болохоор би энэ гол талд нь жоохон өнцөг зураад илүү дуурд харагдуулна гэсэн. За яг ингээд зурангууд нь чинь илүү урт харагдаад ингээд нэгэн жиг дадаа л харагдаж байгаа. За одоо тэгээд яг энэ цагаан нар нь
highlight хийнэ. Я нэг даа батхыг бүр гэрэлтүүлээ ичлээ. Тэ зодо. Окей. Хүмүүс тийм батдаг. Би ч одоо ер нь 22 сармаас нацсан байгаа шүү дээ. Хүмүүс, хүмүүс сармаас, хоёр дахь хүмүүс сармаас бүгдээр ингээ нэгэн чигэд хамтдан байх хэрэгтэй. Тэгвэл хажуу тишээгээ харахаар ингээд гуруула ингээд гурван зүг рүү харагдаад байна. Тийм болохоор waterproof дээр тийм wax дээр сармаас юм бодгаар бүгдээр ингээ нэгэн чиг хамт бүтэн. Окей. Пудрэд зүгээр жоохон хөнгөн тавиал. Амтай тухтас байхгүй. За тэгээд AVJ охтууд ихэнхдээ амир барон жоохон тийм sexy, тийм slutty хөвцөмс тоглоор би ийм барон марк амирчс өмсчлөө. Тэгээд хараад хадандаа ийм том цагирхан алтан юм гүн зүдэг. Йоо, одоо яг мэдэрч эхэлж байна. Тэгээд тэмгээ зүсэн. За одоо яг хамгийн гоё хэсэг нь ABG охтоо дандаа шивээстэй байдаг. Тийм болохоор би дэлгүүр ороод энэ гоё гоё төр зургийн шивээсүүд авсан байгаа. Энэ ихэнх ABG охтоод амар луун шивээстэй байдаг. Гэтэ над энэ амар гоё сонэг ба тийм охинтэй. Энэ охин яг жинхэнэ ABG охин байгаа байхгүй юу? Oh shit. Oh, so cool. Oh my god. Okay. Би гот амир мэдэрч байна лээ. Энд нэг юм гэмч юм. Энд жоохон хасаар идэх юм тийм бүрний нисэг. За энэ араа болцсон баха. Oh shit. За одоо дахиад жоохон accessory нэмэх гэж байна. Я мартлаг өнгөтэй бүчүүд нэг чи. За ийм лаг хүмүстэй юм чинь тий. Жохон бүч идээр нэмээд. Аа, oh my god. Та тоттой хари намайг хэлэх юм уу? За за ингэ юм боллоо. Энэ миний ингээ хамгийн сүүлийн final look. Одоо надад нэг дуучин rapper Nats band тэгээ надад bubble tea авч өгөөд нэг лаг машин яаж үү тэгээ зурга авахулчвал ер нь яг л би жинхэнэ ABG охин боллоо. Тэгээд энэ ABG look маань одоо ингээд дуслаад одоо та нар юу ийм look сонирхож байгаа бол тушаал үзэхгүй юу да энэ нь одоо тэгээд төтгөр зүрийнх чинь ч зөв тушаад үзэхгүй дараа нь усан дараалгаа болоо шүү дээ. Би өөрөө тэгээд өдөртөө нэг амир ингэж амир бодож ингэж гарддаг болохоор яг ингээд өөрийнхөө тийм comfort zone-осоо тэгээд гарч үзлөө надад. Надад л энэ нүр бодолд амар cool санагдсан. Энэ охтууд юу нэг бич охтууд ягаад дандаа ингэж нүрэ бодоод ингэж хуцалдаг бол би одоо ойлгож байна. Яг ингээд яг бүх төрхөндө оронгоо. Гэнт амар өөртөө их хөлтэй амар хүчтэй тийм мэдрэмж төрж байна. Like жинхэнэ тийм boss ass bitch гэсэн тийм мэдрэмж байгаа амар авч байна. Тийм болохоор өөдөөс тэнхтэй маяглаад дагуулцод тийш заяа. Аа. Гэтэ би ингээд нүрэ боцхон нэг нэг хэсгүй юм шиг санагдаад байна. Дандаа нэг жоохон юм seriousны нэг яг чи юу ярих гэдэг юм гэсэн тийм майхтай байх хэрэгтэй юм шиг санагдчихэж шууд. За тэгээд ийм зүйл танаар таалагдсан байх гэж бодож байна. Хэрэв таалагдсан бол доор комент үлдээгээд лайк, шеэр хийгээрэй. Тэгээд намайг Instagram дээр follow хийгээрэй. Мэдээж миний YouTube channel subscribe хийх юм байна. Тэгээд баярлалаа.